Өчигдөр үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизийн цаг үеийн үзэл бодлын шинэ дугаар эхэлж байна. Өнөөдөр манай студид нийслэлийн 1-р дунд сургуулийн захирал БУМ-ЭРДЭНЭ хүрэлцэн ирсэн байна. Танд өчигдөр. Тэгэхээр хоёулаа боловсролын системийн талаар ярилцъя гэж таныг өрсөн. Нэг тодорхой засгийн газар гарч ирээд тодорхой нэг хөтөлбөр зарладаг. Дахиад засгийн газар тодорхой нэг хөтөлбөр зарладаг. Нэг юм бохтортой биш явсаар л ирж байна л да. Жишээлбэл хамгийн ойрын жишээг бол 6 настай хүүхдүүдийн асуудал. Тэгэхээр та зөвхөн ерөнхий боловсролын Монгол улсын ууган сургуулийг тусгалж байгаа хүний хувьд боловсролын системийн үнэгийн өдрөхийн талаар ямар байр суурь тавьдаг вэ? За. Ер нь бол яг үеийн засгийн газар гарч ирээд Монгол улсын одоо боловсролыг хөгжүүлэх бодлого мөрөө хөтөлбөрийнхээ дагуу тэгэл боловсруулаад чиглүүлэл явж байна л да. За энд бас нэг одоо яг өнөөгийн байдалд тулгамдж байгаа нэг асуудал байгаа. Тэр нь юу ах вэ гэхээр ер нь боловсрол гэдэг нэг талаас боловсрол олгогч байж байна. Нөгөө талаас боловсрол авахч байна. Одоо сурагчд гэсэн үг. За тэгээд энэс гарах үр дүн гэж гурав дахь зүйл байна. Тэгэхээр ямар боловсрол яаж олгож байгаа гэдэг нь тэр гарах үр дүнгээр нь л хэмждэг юм зүйл. Гэтэл энэ үр дүн гэдэг маань бол хамгийн багадаа нэг 12-оос 15. За ихтэй болдог нэг 30 жил орчим. Олон жилийн дараа үр дүн гардаг гэсэн үг. Тэгэхээр ингээд 4 жилээр парламентын тогтолцоотой ингээд засгийн газар солигдоод явхад тэр хэрэгжүүлэгч байгаа боловсролын хөтөлбөр маань яг үр дүнгээ гаргах одоо жишээлбэл дөнгөж одоо төрөж явах одоо ураг дотроо гэдэг шиг л ингээд торин чадахгүйгээр алгуулчихад байгаа юм л да. За нэг ийм асуудал бий. Хоёрт бол за бүгднгийн ингээд нэг далаалт тэр ингээд зүтгүүлээд идэг. Тэгээ энэ маань өөрөө олон жилийн тэгээд бас нэгэн нүсэр цаг хугацаа тэгээд хүний хүч хөдөлмөр тэгээд яг хүний хүч хөдөлмөрөөс гадна хүний өөрийн яг одоо өсөлттэй холбоотой ийм асуудал учраас зэрэг ингээд бүгдэнд нь туршаад хэрэгжүүлээд ингэж явхад бол үлдэх гарах хор хойхрол бол ихтэй. Өөрөөр хэлбэл яг ямар үр дүнд хүрээд яах ёстой гэдэг нь тодорхой болоогүй зүйлийг цаасан дээр буулгасан зүйлийг бүгднгийн навьчаад хөдөлгөөд явуулахаар дахиад тэр ингээд болохоо болохоор бүгдээр ингээ гацаанд орчихно. За дараагийнх нь гарч ирэл дахиад болохоор дахиад бүгднийг навьчаад хөдлөгдөв. Тэгээ энэ бол бас нэг хоёр дахь нэг том бас нэг алдааны нэг хэсэг юм. Тийм учраас өнөөгийн боловсролын байдал бол ерөнхийдөө нэг сонин юм нэг тийм нэг ман дотор ороод ирсэн нэг гацаанд орчлоо шүү дээ. Яах гээд байгааг мэддэхгүй байх. Та бол энэ бүгдийг одоо юу жишээлбэл одоо 6 настай хүүхдийг сургууль сурах асуудлыг бүх сургуульд ингэ дэгштгэж нэгэн зэрэг хөдлөх хэсэг байсан юм аа гэж үзэх гээд байна. Тэгэлгүй байх тий. Яг хууль гаргахад бол амархан л да 6 настайгаас эхлэе. Олон улсын жижигтэй адилхан болёо. 12 жил болгоё. Гадаадад ингэдэг юм байна гэдэг. Тэрний талаар ямар нэгэн судалгаатай сургууль шинж гараагүй ингээл хүчээр түрээд явлаа шүү дээ. Жишээлбэл одоо яг манай сургуулийн жишээл би өөрийнхөө жишээгээр ирэхээр 75 онд ороод 1-р сургууль 85 онд төгссөн. За яг манай жилд одоо жишээл манай ангийг бол 7 настай анхны 7 настай хүүхдүүдийг авсан байгаа. Одоо туршилтын анги. Өөрөөр хэлбэл 8 настай хүүхдүүдийг сургаж байгаа 7 настай хүүхдүүдийг авахд ямар болох нь вэ? Тэгээ энэ туршид бүтэн 10 жил явагдсан. Тэгэд одоо манай ангийн багшийг хүртэл сольдгүй багангийн багш маань бүтэд гээд хамгийн анх мэдээ сургуулийн багш байлаа. Дунд ангийн багш Монгол хэлний багш Гомдош гээд бас хамгийн анх багш байлаа. 60 настайд 8 дугаар анги болж байгаа. Тэгэхэд та энэ анги сүүлийн та энэ ангитайгаа төгсгөө гэж 62. Тэгээ бид нар тухайн үед гайхаж л байсан юм бас атуу байсан үед 60 гарчаад ингээ ажид болд юм болов. Одоо бодоход тэр нэг багшийн гараараа явсаар байгаа тэр ангийг төгсөх гээд туршилт явагдаад нь шүү дээ. За ингээд 10 дуурын төгсөн гутал нь конкурсын шалгалтанд ороод адилхан 8 дуурын үе тэнгийнхэнтэйгээ нөгөө 7 настангууд нь хэрхэн яаж орж ин тэр үр дүнгээр нь дүгнээд за ингэж болох юм байна. Тэгээд одоо бидний биеийн тамирын ордог хөтөлбөр бол нөгөө адилхан параллел ангиас бол арай өөр байж ах шинэ. Ер нь л бол ингээл туршаал байсан ба. Тэгсний дараа за одоо бүх нийтээр 7 настай сургалтыг явуулъя гэдэг сурах бичигтэнч дээр хөтөлбөрчин дээр бүх юм нэгээд ерөөсөө тэрнээ судалгаатай сургуулийн хүрээлэн хамт ажиллаж байгаа. Ингэж хийгддэг ажлыг зүгээр л бүгднийг хавтгааруулаад ингэнэ гэдэг ганц одоо тушаалаар ингээд хөдөлгөсний одоо хоргой нь гараад ийл д. 1-р сургуульчид бол улсын одоо лаборатори сургууль гэж яддаг тий. Тэр лаборатори гэдгийн боловч нь юу вэ? Танай сургуульчид бусад ерөнхий боловсролын сургуулиудаас юугаараа илүү юм бэ? Тий. За 56 онд бүгд найрамдах Монголд ардсан сайд нарын зөвлөлийн тогтоолоор энэ лаборатори гэдэг статусыг олгосон байгаа. За лаборатори гэдэг нь яг тухайн үеэр яг үлгэр жишээ ч гэсэн утгатай үл дээ. Тэгээ үлгэр жишээ гэдгээр нь яривал илүү ойлгомжтой болох байх. Өөрөөр хэлбэл
анх боловсруулалтаа Монгол улс ингээд за шинэ одоо төр засаг байгуулагдаад 21 онд одоо ардын хувьсгал ясны дараа Монгол одоо босон хүчнээ бэлдэх одоо боловсруулалтын асуудал бусад улсуудаа хөгжлөөрөө зэрэгцэх асуудал гараад ирсэн. Тэгээд тэрний хөгжилд хүргэх богино хугацаанд одоо бүр капитализм алхасч гэдэг бүр тийм юутэй шүү дээ. Тэгээд тэр богино хугацаанд одоо энэ боловсруулалтыг олохын тулд анхны дунд сургууль нь манай 24 онд байгуулагдсан. Тэгээд анхных гэдэг утгаараа бүх юм шинэ. Тэгээд яг бид нар ийм замаар ингэж явчихна гэдэг үлгэр байхгүй. За ер нь бол цогцлын чин хандлагууд иймэрхүү байна. Одоо энэ чиглэлд явна. Сургуульчгэнж байхгүй. Тэгээд Оросын талаас ингээд өөр Монголын талаас ингээд ерөнхий юмнуудыг судалж аваад тэгээд Франц, Германыг маш их бас тэр үед бас нэлээд судалж бас үзчихсэн ба. Энэ байдлаар ингээд анхны сурах бичгүүдэд гараад анхны сургалтуудаа явуулаад ингээд явсан байна. Өөрөөр хэлбэл хамгийн урд нь ингээл одоо би бол тэрийг одоо мөс зүсэгч онгоцл гэж яриад байгаа л да. Манай нэгдээс сургууль мөс зүсээл ингээл зам гаргаад явсан гэсэн. За тэгэл зам гаргахаар нь одоо ард нь явсан замаар нь бусад одоо эбсүүдийг хөгжүүлээл бодлогоо боловсруулаад тэгээд ерөнхийдөө чиглэл өгөөл за одоо энэ төг рүү яваарай гээл тэгээд мөс зүсэгч онгоц маань яваал тэгээд тэн дээр нь бүх одоо анхаарал төр засгийн анхаарал байдаг тэн дээр нь сургууль хөгжүүлэх хүрээлэн судалгааных нь баг нь бүгдээр ажиллаж идэг. Тэгээ энийг баталгаажуулсан тэр баталгаажуултан тэр 56 онд лаборатори гэдэг статус өгж баталгаажуулж. Үнэхээр нэгдүгээр сургууль ийм шүү гэж. За тэгээд яг тэр утгаараа одоо хүртэл ингэж явсан байсан бол манай Монголын боловсрол арай өөр өнцгөр харагдах байсан баг л та. Дааж харамсалтай нэг 90 он болоод нэг засаг төр солигдоод ачсан нийгэм шилжээд тэгээ шинэ үндсэн хуулиа батлаад ингэ явхад боловсрол гэж юм ерөөсөө монголчууд гээчихсэн мартцсан. Тэгээ нэг эзэн өгч өөрөө хэлбэл мөс зүсэгч онгоц маань явхаа болоод зогсцоо гэсэн зангуу гаяад. Тэгээ дээр нь бүр лаборатори гэдэг нь яг тогтоол гаргаж аваагүй ч гэсэн ерөнхийдөө хинч тоогоолоо хүчингү болгоцсон. Өөрөөр хэлбэл генерал байсан хүний погоныг хурааж авал жагсаалын зэрэг болгосонтой ижлэх. Тэгэл адилхан баахан ябис, ердийн ябистэй ижлэх. Тэгээд энэ түүх үүргийг биелүүлэхгүй болохоор энэ хөгжилч ойлгохтой харагдахгүй. Тэгээд сүүлдээ явсаар угаад за энийг нэг өөр хувилбараар гаргаж иргээд явах маяг сайдын үед бол тэр Кембрижийн тодорхойтой олон улсын сургалтын хөтөлбөр гэдгийг оруулж ирлээ шүү дээ. Олон улсын жишг төргий. За тэр нь бол одоо маш их өрөөсгөл байдалтай тийм ээ. Тусгай орчинтой, нэг ингээд 20 хүүхэдтэй. За ингээд одоо Кембрижийн сургалтыг Монгол хөрсөн дээр яаж буулгах вэ гэдэг ерөнхийдөө зорилтыг тавиад тэгээ нэг багахан орчин үүсгээд тэрэн дээр хийж үзэж байгаа тэрийгэ өргөжүүлээд явъя гэдэг. Тэгээ энэ сургуулиудаа яах вэ гингут нь манайд нэг хуучин лабораторийн статус байсан юм байна гэд тэр нэрийг оруулж өгöd ингээд өөрчилсөн. Тэгэхээр одоогийн яриад байгаа лаборатори манай нэгдүгээр сургуулийн лаборатори хоёр бол үндсээр агуулгаараа үзэл санаагаар бол тэнгэр газар шал өөр хоёр зүйл. Тэгээ одоо БУМ-ЭРДЭНЭ захирлын чинь төрийн өмчин гэж хэлэх юм улсын сургуулиудад. За итгэх одоо эцэг эхчүүдийн итгэл. За үүний хайж байгаа үгдийн маш өндөр төлбөртэй. Одоо гадаадын менежментийн Bat-Ochir гэдэг юм уу тий. Маш өндөр хангамжтай ийм сургуулиуд байна. Тэгээ юу гэдэг болцоотой нэг нь бол улсын сургууль хүүхдүүд өгөхгүй шүү дээ. Тэр сургууль руу өгöd. Тэгэхээр юу гэдэг тэр хүмүүсийн эрэлт хэрэгцээ тэр хангаж чадахгүй байна гэсэн үг үү? Эсвэл одоо юу гэдэг арай өөр сонирхолт тэднэрт байна уу гэдэг асуулт байгаа байхгүй. Тэгэхээр улсын сургуулиуд одоо өмнөхөр одоо энэ сургалтын орчин нөхцөл энэ бэлтгэн гаргаж байгаа энэ хүүхдүүдийн мэдлэг боловсрол хүмүүжил тэр хүмүүсийн эрэлт хэрэгцээг хангах хүрч чадахгүй байна. За ер нь бол тэртээ дөрвөө бид нар 90 оноос хойш зах зээлийн нийгэм шилжсэн шүү дээ. Тэгээ зах зээлийн нийгэм чи өөрөх нь хууль нь угаасаа л юм. Тэгээ явсаар бод хамгийн аимшигтай зэрлэг капитализм бид нар сонгоцлоо гэж одоо яриад байна шүү дээ. За тэгээ яг тэр хуулийнхаа дагуу төр бүс ингээл гарч ирэхээс өөр аргагүй. Тэгээ төрийн бүс гэдэг нь одоо төлбөр авж байгаа, үйлчлэгээ үзүүлж байгаа. Тэгээд одоо яг ингээд ийм харилцаанд ороод ирэхээр яах вэ гэхээр мэдээж мөнгөний аваад үйлчлүүлж байгаа учраас тодорхой хэмжээний маш сайн сургалт явуулах хэрэгтэй. Тийм учраас усаас нэгдсэн хөтөлбөр байна. Тэр хөтөлбөр дээр нэмээд өөртөө одоо жишээлбэл шинэ агуулгатай, шинэ стандарт юутай хөтөлбөртөө явж болох ийм боломжоор хангагдчихж байгаа. За дээр нь мэдээж өөрийн хувийн орон сургуулийн барилга байгууламжтай байгаа учраас одоо тэр нь бол мэдээж хамгийн орчин үеийн байдлаар одоо ингээл сүүлийн сургууль манайх чинь нэг дээр үеэс л баригдсан гэдэг ижлэн хэдэн барилгууд л байгаа л ингээл илэгдээд байгаа шүү дээ. Тэд нар бол хамгийн сүүлийн орчин үеийн шаардлага хангасан ийм байшин барилгатай болчихж байна. За дээр нь гадаад дотоодоос хүн авчрах хөтөлбөр төлөвлөгөөний чөлөөтэй учраас дээр нь хүүхдийн тоо бас цөөхөн учраас янз бүрийн одоо шүлэл төрийн сургуулиудаас хувь илүү
хангамж одоо болцсон тэнд байж байна. Төрийн сургуульд бол ингээд тэгээ яваа ихээр хуулиараа ерөөсөө эцэгчүүдээс мөнгө төгрөг татаж болохгүй ингэдэг. За усаас бол одоо бүрэн дүүрэн хангах хэмжээнд тэрийг өгч чаддгүй. Ингээл зөрчил бол тэнд үүсэж байгаа. Тэгээд нэг юм явуул тулд заашгүй хөрөнгө хэрэгтэй болно. Тэр хөрөнгө нь усаас гарч ирэхгүй болохоор нөгөө нэг эцгийн хооронд мөнгөний харилцаа үүсэл эхэлж байгаа. За тэгэхээр мөнгөний харилцаа үүсээ сургалт болохгүй гэдэг энэ эцэг их сурагчийн багш сурагчийн хооронд ямар нэгэн байдлаар мөнгөний харилцаа үүсэж болохгүй. Энэ ашиг сонирхол болноо гэдэг энэ бүх зүйлийг хориглож байгаа. Тэгээд тэр утгаараа зөвхөн энийгээ хийгээд ингээд нэг жоохон ингээд нэг юу гэмдэ нэг жоохон хангамж муутай нэг иймэрхүү байдал руу оруулчихаар тэгээ нөгөөдүүл нь бол дэлхийн жишг болсон одоо тэр ямар л хөтөлбөр байдیں۔ Тэрийг судалж байгаа л оруулж ирээл юунд л хүнд хэрэгцээтэй байна. Тэр сургалтуудыг хийгээд ер чинь нэг бизнес шүү дээ. Нэг зах зээлээ бодоод тэр хүнд хэрэгцээтэй зүйлийг нөгөөд тэр нь хөтөлбөрүүд бол таарад байгаа. Ингэж л өнөөдөр харагдаад байгаа. Тэгэхээр биш төрийн сургуулиуд бол муудцсан асуудал огт биш. Төрийн сургуулиуд юугаар ингэж зогсож юм гэхээр түрүү нөө хад мургуусаар угаад зөвхөн дээшээгээ хараад дээдрээс удирдлага зааварчлага өгөхөөр нь л хөдөлдөг болчиход байгаа. Тэгээс биш боломж нь бол байж байгаа. Өөрөөр хэлбэл өөртөө сургууль дээрээ менежментийн ухаан одоо гарцсан байна. Энэ менежментийн ухаанаар юмаа өөртөө судалж чад ингээд хийж чадах юм бол төрийн сургууль ч гэсэн бас бүрэн бололцоод. Тэгээ энийг хийх одоо жишээлбэл тэр удирдлагуудын хувьд бол алсын хараач гэдэг юм уу, өөрийнх нь одоо чадварч гэдэг юм уу, эсвэл хүсэл байхгүй ч гэдэг юм уу. Ийм л зүйл дутагтаад байгаа болохоос биш өөрөө чинь захирал тэрний шинэ дор удирдлагын баг гэдэг одоо менежерүүд, дотоод хяналттай ажилт ингээд бас л нэлээд одон кадр байж байгаа ш. Энэ бүгдийг зөв эвсэг команд бүрдүүлээд зөв удирдаа, зөв менежмент хийгээд алсын хараагаа тодорхойлоод, зорилтоо тодорхойлоод ингээд явах юм бол харин төрийн хяналтанд байж байгаа учраас төрөөс дэмжлэг аваад бодтой боломжтой зүйл зөндөө байгаа. Тэр орон зайд явж чадахгүй. Гарч чадахгүй нэг зүйл. Ерөөсөө хайцсан дотор байгаа гэж үзэж байна. Байлгүй явах хангалттай байгаа. Зүгээр л өөртөө хүсэхгүй байна. Бодит жишээ юу гэж болох вэ? За жишээ бодит жишээг бол за би бол одоо нэгдүгээр сургууль дээр одоо яг энэ зүйлийг төрийн сургууль менежмент хийгээд төрийн бус сургуулиудаас илүү гарч болно гэдгийг би одоо харуулах гэдэг ингээд зорио явж байгаа. Тэгээд 23 онд 100 жилийн ой болно. Тэгээд 100 жилийн ойгоор бид нар ийм төвшөнд хүрсэн байх болно нөгөө бүр зорилт тавьж л та. Тэгээд 5 жилийн төлөө өдөөс 5 жилийн зорилтуудыг тавьж хагаад одоо энэ жил манай сургууль 95 жилийн ой болж байна. 18 оны 2 сарын 2-нд 2 цагаас соёлын төвөргөнд болно. Тэн дээр баярын хурал дээр би нэг яг харуулж хэлэх гэж байгаа. Амлалт авах гэдэг. За ингэнэ. Одоо бид нар ийм болгож чадна гэдэг. За эний бол үндс нь юу ах вэ гэхээр ерөөсөө тэр багш нар тэр хамт олонны сургуулийн удирдлага хамт олонны зохион байгуулалт нэгдмэл нэг эв санаатай нэг хүчтэй болох. Тэгээд нэг завин дээр суусан юм чинь бүгдээрээ нэг зүг рүү гараа нэгэн хэмнээр сэлүүтгэл асуудал. Тэгээ хаашаа явах вэ гэдэг зорилгоо маш нарын тодорхойлсон байгаа хэрэгтэй. Тэгээ энэний тулд юу ах вэ гэхээр нөгөө нь л хамгийн анх ярьсан нөгөө боловсрол олгогч, боловсрол эзэмшигч, авагч тэгээ тэрний үр дүн гэсэн чинь тэр үр дүнгээр л яах вэ гэдэг дээр л тэн дээр л ерөөсөө гол фокуслах хэрэгтэй. Тэг яг юу хийх юм та? Яг хаашаа явах гэдэг. Фокуслах гэхээр юу гэсэн үг гэхээр сургууль төгсөөд гарч байгаа хүүхдүүд маань одоо жишээлбэл ихтэй сургуульд өөрийнхөө хүссэн мэрэгчлэрээ чөлөөтөө эзэмшээд явах энэ суур мэдлэгийг л олгоцсон байх хэрэгтэй. Тэгэхэд энд бол дутагтаад байгаа нэг ганц асуудал юу гэхээр хэлний л асуудал байгаа. Хэл бол одоогийн ингээд яг ингээд юугаар сургалтын орос хэл байж байгаа л орос хэлний багшийн сургууль чинь хүмүүлийн дээд сургууль болдоо тэгэл баахан орос хэлний багшийг англи хэл болгоод нөгөө усудаа цалингүй болохгүй тул ингээд давхар сургалт явуулж ингээл үндсэндээ манай англи хэл ингэж л орж ирсэн шүү дээ багш нар маань. Тэгээд нөгөө 3 цаг хичээлийн 3 цаг тэгээ 3 цаг маань энэ тэнд ордог. Хэлийг бол ингэж совчуулсан ингээд туслуулсан байдлаар бол сурахгүй бидний үеч тэр одоо үеч тэр тэр бараг теорем бол батлагдчихад байгаа зүйл. Яг ганц нэг авьяастай хичээсэн хүмүүс бол төгс сайн болж чадчихна. Энэ 97-8% бол нэг хагас дутуу мэдээж байгаа юм шиг мэдгүй. Огт мэдхгүй биш тийм ээ. Нэг ийм хэмжээл байгаад нь шүү дээ. Гэтэл хэдий чин тодорхой хугацаанд шахуу програмаар одоо ер нь одоо систем курсээр нь ингэж сурж иж тодорхой хэмжээнд хүрдэг ийм зүйл аль ч улс оронд одоо тэр тодорхой болчлоо шүү дээ. Туслуулж авдаг зүйл биш. Тэр хэлний асуудал бидэрт маш чухал байна. Тэр хэлний асуудлыг одоо төрийн сургуулиуд, хувийн сургуулиудаас хувь дутуу явж байна. Төрийн улсын хувийн сургуулиуд бол энэ талд нь илүү чухал гэдэг мэдээд бүх одоо юугаар ингээ хангаад бүх сургуулиуд нь энэ руу чигдээд явчлаа шүү дээ. Улс төр бол чадахгүй 3 цаг орно.
За нэг бол энэ байна. За хоёрдугаарт зорилгыг маш сайн тодорхойлж өгөөд дээр нь одоо жишээлбэл бид нар дутуу байгаа зүйлийг өөрсдөө нэмээд сургууль дээр хэрэгжүүлж эхлэх хэрэгтэй. Тэрний яг үхээр одоогийн явж байгаа боловсрол дотор Монгол ээж автай Монгол газар нутаг дээр төрөөд Монгол боловсрол эзэмшиж байгаа мөртөө боловсрол эзэмшээд 12 жилийн дараа гараад гэрчлэгээ аваад гарахад тэр хүн боловсрол эзэмшсэн гэсэн мөртлөө Монголоос алсраад байна шүү дээ. Хажилтагдаад байна. Сэтгэлгүй болоод байна. Одоо энэний үлгэр жишээ нь яг энэ боловсролоор гарсан усууд энэ хэдэн зуун мянган жил одоо тэр хүүхдүүдээ хүмүүжүүлээд одоо гэрийн боловсролоор аваад явсан. Энэ боловсролоор гарсан үр дүнгээр нь гарсан хүмүүс хэдэн зуун мянган жилийн турш одоо Монголын маал хилтэй, тусгаар тогтнолтой, уул ус, ундраг бүх одоо газар шороо, газар доорх баялагтай бүрэн бүтээр нь бидэрт өдийг үрдэлт амиа урсхан байж, ухаанаа уралдуулан байж ингээд бидэрт өвлүүлээд аваад ирлээ шүү дээ. Гэтэл одоогийн бидний явуулж байгаа энэ боловсролоор ороод гарсан бүтээгдэхүүний үр дүн юу гэдэг нэхээр зөрөөсөө тэр шунал гэдэг нэг айхтар зүйл одоо зах зээлийн нийгмийн нэг хамгийн аюултай өвчин байна. Энд нийтээр одоо халдварлчлаа шүү дээ. Бүгдээрээ хувийн өмчтэй болсон. Тэгээд ерөөсөө л тэр хувиа хичээсэн ерөөсөө нэг удаа л амьдрал дуух гэж байгаа юм шиг нэг ийм л нэг амин хувиа хичээсэн шуналыг ийм харанхуй хангалт руу бид нар зүгээр чөлөөтэй зүгээр тийшээ нисэл унчлаа л да нэрмээр. Тэгэхээр уучлаарай мөрдөн. Улсын одоо ууган сургууль лаборатори 1-р дүнд сургууль. Бусад одоо ерөнхий боловсролын сургуулиудаас мөн түрүүн тав итээр ярьдаг энэ үндэлдэг төлбөртэй хувийн одоо юу гэдэг одоо бизнес утгаараа хөгжиж байгаа энэ сургуулиудаас юугаараа та бүхэн давуу юм бэ? Өнөөдрийг хүртэл хугацаа юугаараа давуу байж ирв? Нэг тийм давуу чанар байгаа учраас танаа сургууль руу хүүхдээ оруулах гэж эцэг эхчүүд зүтгэдэг. Танаа сургуулийн гадаа тийм аврал бөөгнөл үүсэж байна. Чи байл та. Тэр нь юу юм бэ? Тэгээ наад асуулт найруулсан түрүүнийх нэг ганц өгүүлбэр хэлээд дуусгачих. Тэгэхээр юу хэлэх гээд нэхэр өнөөгийн боловсрол дээр тэр одоо Монгол боловсрол гэж ярьж байгаа тэр Монгол ухаан, Монгол суу ухаан тэр нь одоо тэр мөн чанарыг таниад тэгээ тэрийг жаяглаад ирсэн. Тэгээ тэр нь зан заншил болоод ирсэн. Энэ нэг ухаан байна шүү дээ. Энэ ухааныг бид нар боловсролдоо Монгол боловсрол гэдэг хэлбэрээр нь ч юм уу оруулж өгөхгүй юм бол одоо энэ асуудал хэцүү. Тэгэхээр төрийн сургууль бол энийг бол чадна. Тэр нэг давуу төрийн бусаас илүү гаргаж байгаа нэг зүйл нь. За төрийн бусаас бас илүү гаргаж байгаа хоёр дахь давуу тал нь юу гэхээр шинжилгээ ухааны хамгийн сүүлийн олд амжилт нь ярилангуй тархи судлалын ухаанд гарсан. Тэгэхээр бид нар тархийнхаа 3-5% нь одоо өнөөдөр хүндрэлтэн хэрэгжилж ашиглаж байна гэдэг. Тэгвэл энээс илүү хувь 100% хувийг боломжтой юм а гэдэг энэ технологи болоод гараад ирсэн. Дэлхийд дээр энийг ухамсар суурьсан боловсрол гэж яриад. За одоо энэ боловсролыг бид нар ингээд сургууль дээр яг боловсролын хөлбөрт оруулаад ингээд явах нь. Тэгэхээр тэр хөлбөр гэхээр одоогийн байгаа хөлбөрийг өөрчлөж байгаа асуудал огт биш. Энийг бол огт хүндэхгүй. Зүгээр л дээрээс нь нэмээд өгөх нэг ганц хоёр дасгалын төдий зүйл байгаа. Ингээд ирэх юм бол төрийн сургууль, улсын сургуулиас хувь илүү гарна гэдэг би бол 100% бардам хэлж чадна. Ерөөсөө энд ямар ч ялгаа байхгүй. Харин ч улс руу төрлөө хувийн сургууль руу тэр их мөнгөө зарцуулж байж байгаа нь одоо улсын сургуультай өгөө гэдэг бүр амар ийм болоод ирэх цаг мөдхөн. Тэрний төлөө одоо бид нар нэгдүгээр сургуулиа хийж үзүүлэх гэдэг. Түрүүний сүүлийн таны асуултанд хариулахад бол нэгдүгээр сургуулиас бусдаар юугаар ялгаатай. Нөгөө лаборатори гэдэг статус тэргээр ялгаатай. Яагаад лаборатори мөс зүсэгч байгаа юм бэ гэхээр мөс зүсхийн тулд хамгийн одоо жишээлбэл сэтгэлтэй, хөдөлмөрч зүтгэлтэй. Тэгээд би л энийг хагалж ээж түмэн олондоо зам татуулахгүй өөр юм байхгүй. Намайг түмэн олон харж байгаа шүү. Тэгээд дээр нь Монголын ирээдүг ингэж бүтээгч байгаа учраас энэ олон зуун мянган жил ирсэн Монголын бүх одоо өвөг дээдс энэ бүгдээрээ энэний төлөөл байсан. Энэ итгэлийг бид нар хадж болохгүй шигсэн. Итгэл гэдэг зүйлийг өөрсөн ийм эрдэм мэдлэгтэй ээлдэг оюунлаг баг байж тулдаан шогрууд ниснэдэг шиг тэрийг авч яв. Тийм учраас анх байгуулсан цагаас эхлээд сургуулийн удирдлууд нь дандаа мундаг ийм чадaltaй нэртэй усуд байлаа. Одоо 90 мянган горил байсан шүү дээ. За одоо монголчууд одоо байгаа дийлэнх нь мэднэ. Одоо даваагийн гомсрон гэдэг Монгол улсын гавьяат огш их хам гэдэг сургууль дээр бид нар дэг нэрлэдэг. За зөвгийн цэрэн найдмууд огш байж байна. Монгол улсын гавьяас бага ангийн эрхлэгч. Тэгээ ийм мундаг усуудаар удирдуулаад дээр нь нөө нэг чадaltaй болсон хүчин. Тэр хамгийн чадaltaй удирдлагтай хамгийн чадaltaй баг байна гэсэн үг. Тэгээд энэ маань өөрөө дандаа ингээд юмыг боловсруулж
одоо мөсөглөн гэдэг чинь босруулаад дандаа шинийг ирэлдэхэд яавал сайн болох вэ гэдэг зүйлийг түүчилж явж байгаа тэргээр үлгэрлж явж байгаа учраас яагаргуу тэр боловсролын тогтолцоо сургуулийн дотоод тогтолцоог би ярьж шүү. Энэ бол маш хүчрэг байсан. Тэгээд бүр тогтсон. Доктортой байж тэр мань мөс зүсэн шүү. Тэгэхгүй бол ингээд савлаад авах юм бол тэр чинь хөгжлийн тухай ярихгүй. Ингээд бигцээр угаад энэ мань маш доктортой болж ирсэн учраас одоо ингээд гадна савлж байхад одоо өнөөдрийн байдлаар харъя л да бусад сургуульд ингээд савлж байхад манай сургуулийн үндсэн суур бат бөх байж байгаа учраас тэр савлгаанд орохгүй байгаа. Энийний суур нь юунд байгаа юм гэвэл жишээлбэл багангийн босрол байгаа. Манай багангийн босрол надад багшийн ингээд тэр сайхан ингээд бий болгосон тэр доктортой үзэл санаа хөтөлбөр тэр чигээрээ одоо уламжлагдаад өнөөдөр манай цэрэнхүү багш маань одоо маш гайхамшигтайгаар өнөөдөр үргэлж авчирсан. Энэ учраас багын суурин сайн байгаа учраас нэгдүгээр сургууль сайн байгаад. Үнэхээр нэрээ алдахгүй бусдад ингээд үнэхээр энэ нурчих юм бол нэг нурчин л да. Тэгээ энийг авч үлдчихэж байгаа нь одоо манай багангийн сургалтын мэйжүүд багийн багш нарын одоо гавья. Тэгээ энэ сайн байж байгаа учраас үндсэн сайн байгаа юм чинь гарцаа байхгүй дээшээ бол сайхан л юм ургана шүү дээ. Тийм учраас бусад сургуулиудаас хувийн хилдүү ялгараад байгаа үндсэн нь ерөөсөө нууц нь бол энэ дээ. Тэгээд за энэ одоо юу гэдэг нь түүчээлэх энэ үлсээ үргэлжлүүлэхийн тулд энэ бусдаас ялгарх одоо төмний хүүхдэд одоо боловсролыг түгээх энэ их үлсийг залгамжлахын тулд мэдээж багшлах боловсон хүчин маш хэрэгтэй байна. Боловсролын салбар нэг хэсэг бол ерөөхдөө одоо ч гэсэн унсан гэдэг нэр муутай л байна. Дээр нь багш нар ажил төрөл аялаа авирлаа энэ төргээс ажил нэг хэсэг бөөм бүжигнэ боллоо. Дээр нь багшаар бэлтгэж байгаа хүүхдүүд шаардлага хангахгүй байна гэд багшийг сургууль бэлтгэж байгаа. Тэгээ нэг сая нэг менежмент явуулаад өндөр оноо авсан хүүхдийн сургуулийн төлбөрөөс нөнгөлн барин энэ төр гэж мөшөрг хийж ажил арай гайгүй болж ах шиг. Тэгэхээр тэр хүүхдүүд төгсч ажлын байр дээр гарсан хэсгийг мэдэхгүй. Тэгээ ийм нөхцөл багшлах болсон хүчин. Ингээ яаж бэлдэж, яаж хадгалж авч үлдэж. За багшлах болсон хүчний хувьд бол үнэхээр бас нэг хэсэг бодлого алдарсан. Одоо буцаад яг хөө ингээд хөгжлөөгөө процесс дотор алдаа дутагдлаа засаад бол ингээд явж байна. За тэгэхээр ерөөсө багшлах болсон чинь залуучууд одоо дийлэнх нь одоо нэг социализмын үед гэж яриад өмнө байсан одоо боловсрол эзэмшсэн багш нар маань бүгдээр одоо ингээд насныхаа одоо юунд гарлаа шүү дээ тэдгүүртээ ингээд гарч байна. Тэгээд бүтэн нэг үе одоо солигдож байна. Одоо бид нар ч одоо бараг ахмадтай ороод явчлаа шүү дээ. За тэгээ бүр төшөө залуучуудын үе гэж байна. Дөнгөж сургуулаа төгсөж байгаа. Тэгээ эдгээр маань зах зээлийн үед сургуульд орсон зах зээлийн үе гэдэг одоо тэнд одоо яг л одоо энэний бүтээгдэхүүнүүд нь эхнээсээ гараад ирсэн. Тэгээд боловсролын маань бодлого жоохон алдарсан учраас их судлах нь бол үнэ. Дээр нь ертөнцийг үзэх үзэл нь бол маш өөрчлөгдсөн. Материал болсон. Ерөөсөө. Тэгэхээр энд асуудал юу ах вэ? Багш нарын хандлагыг өөрчлөхөд за багшийн мэрэгжил дэвшлүүлэх институт гэж байгаа. Нэг жил 15 жилээр дахин ингээд мэрэгжил дэвшлүүлэх. Тэгээ энэ институт бол ажиллаж байгаа учраас энэ бол одоо нэг том институт. За тэгвэл одоо энэс гадна яг хөөхөр сургууль өөрөөсөн дээрээ өөрөөсөө байж байгаа багш нарыг нэгэнд ажилд авсан багш нараа одоо зүгээр сайжруулах, мэрэгжүүлэх, дадлагжуулах энэ асуудлыг сургуулиуд өөрсдөө маш идэвхтэй хийх ёстой. Энийний араас бүр хөөцөлдөх ёстой. Яг сайн багш байж л явах учраас тэр багш нарын чадвартай болохын тулд маш богино хугацаанд яаж гарах вэ гэдэг бүр бодлоготойгоор бодлого хэрэгжүүлэх ёстой гэсэн. Одоо сургууль дээр манай сургууль дээр бол энэ хэрэгжиж байгаа. За тэгээд энд ямар бодлого байх юм бэ? Хамгийн эхлээл тэр материалын хандлагын өөрчлөлт хэрэгтэй. Тэгэхээр тэр материалын хандлагын өөрчлөлт гэдэг маань юу гэсэн үг вэ? Би өмнө бас ил телевизээр ярихад энийг ярьсан тэр жишээг бас ярив. Жишээлбэл яг энэ одоо нийгэмд амьдарч байгаа гэдэг учраас нийгмийн бүх зүйлтэй одоо тэр хүн маань хутгалдаад явнаа. Амьдрал нь байж байгаа. Тэгэхээр нэг хөл нь бол энэ амьдрал байна гэсэн. Өөрийнх нь ажил үйл нь юу вэ гэхээр ирээдүйг бүтээгч тэр хүмүүсүүдийг бэлтгэж байгаа учраас ирээдүйг харах мэлмиттэй байх хэрэгтэй. Гэгээлэг байх хэрэгтэй, оюунлаг байх хэрэгтэй. Яг энэ нийгмийн өнцгөр хизээч харж болохгүй. Тэгэхээр өөрийнх нь ажил үйл нь тийм биш. Энэ багш гэдэг мэргэжлийг сонгож аваад үнэхээр хүүхдүүдэд багшлнаа гэдэг ардын багш болоод энэ олон хүүхдүүдийн өмнө гар зогсчл байгаа бол тэр ухамсараа ойлгох хэрэгтэй бол. Тэгэхээр өнөөдөр яагаад юм гэхээр энэ нийгмийнхаа байгаа байдлаараа орж ирж хичээл заагаад байна. Тэгэхээр юу авах гэхээр одоо энэ байгаа энэ хачин өвчлсөн энэ нийгмийн улам цогцлоосон ийм ирээдүйд бүр баталгаажуулсан ийм л үр дүн л гарч ирж штэ тэндээс тэр хүүхдүүд. Эцэст багш ямар байна уу хүүхд тийм бол. Энэ бол хууль. Ягаад гэвэл хамгийн ойр байж байгаа тарих ингэж ажилтдаг хүүхдийн тарих өсөж бойжж байгаа хамгийн ойр байгаа зүйлүүдээс мэдээлэл аваад идэг.
Тэгээ тарих бол хад чулуу биш. Гол шиг байнга өөрчлөгдөж идэг. Тэгэхээр тэр багш хүссэн хүсээгүй хүүхдүүд бол хамгийн их шууд нөлөө үзүүлж идэг. Одоо жишээлбэл эцэг их нөлөө үзүүлэх үү, багш нөлөө үзүүлэх үү гэдэг яаж байгаа. Эцэг их бол маш олон цагаар байж байгаа эцэг их мэдээж нөлөөлнө. Хоёрдугаар багш гэдэг хүмүүс ярьдаг. Үгүй тийм биш. Багш, нэгдүгüүрт багш. Яагаад гэвэл байгалийн хууль гэдэг чинь дандаа давтамж байдаг. Өглөө 8 цаг болгоо. Өглөө 8 цаг бол энэ давтамж нь асар хүчтэй болох шүү дээ. А эцэг бол олон цагаар байж байгаа юм шиг бол яг тэр давтамж өглөө босоход нь байхгүй, нойр өргөт нь байна, нэг ирцэн байна, дундуур нь байна гэл янз бүрийн байдлаар үүсэн давтамж байхгүй. А сургуульчин өөрөө давтамжтай учраас багш яг давтамжаар уулзаад идэг учраас маш их нөлөөлдөг. Ярьсан хэлсэн үйлдэж байгаа өөрийнхөө сэтгэлийнх нь одоо тэр зүрхнээс гаргаж байгаа хөг аяс бүх зүйл нь шууд. Тийм учраас багш л ямар нэг хүүхд тийм болчихж байгаа учраас багшд хамгийн хам. Тэгэхээр багш хандлага өөрчлөх нь шүү дээ. Одоо жишээлбэл ламын сургууль ч юм уу одоо тэр юуны сургуулиудад бол заавал бяцлал хийж хичээлд заадаг багш. Яагаад гэвэл одоо хамаг тэр хэр бурдаг одоо тэр ариун савнд одоо юм өгч шүү дээ. Тийм учраас багш өөрөө ариун сав тийм болох ёстой. Тийм учраас бяцлал хийж хамаг өөр юм уу муухай зүйлүүд ингээ хайж. Тэгээд одоо сайхан ариун савнаас ингэж өгдөг. Ийм эн чинь зүгээр нэг ийм нэг ингээд юм үйлдэл хийгээд байгаа асуудал биш. Тэгэхээр нөгөө багш нар одоогийн манай багш нарын хандлага өөрчлөх зүйл нэ. Энэ нийгэмдээ байлаа тэр гэр орон ингэлээ одоо замын хөдөлгөөн ингэлээ за ингээл баахан мөнгөний парилдав тэрийг сургуулийн хашааны гадаа хайчаад сургуульд орж явах хэрэгтэй. Тэр бидний ухамсар суурьсан босрол гэж яриад байгаа зүйл маань яг энэтэй холбоотой. Ерөөсөө тэр маань бяцлал хийх тухай асуудал шүү дээ. Бяцлал хийх гэдэг нь өөр өөрлөгөд хандна гэсэн. Янз бүрийн технологи байдаг. Тэрийг бүр шинжлэх ухаанаар батаар ухамсарын шинжлэх ухаан болгож гаргаж ирээд тэгээ шинжлэх ухаанаар баталгаажуулаад ингээд дэлхийн улс оронд хэрэгжилж байгаа ийм л технологийн тухай ярьж байгаа. Тэгэхээс биш өөр одоо бяцлалтын маш олон урсгал байж байгаа. Тэгээд хүмүүс бяцлал гэж ярьж гараад төөрч бүтлээ. Тэгэхээр нөгөө багш маань ийм болж өөрчлөгдөх юм бол одоо тэр залуу байна уу тэр одоо жоохон мэдлэг юу байна уу тэр нэг гол биш. Гэхдээ тэр хүн сэтгэлээ ариун сав өөрөө тийм болох хэрэгтэй. Тэгжээ тэр хүүхдүүд чинь бүгдээр ариун сав байж байгаа шүү дээ. А тэгээд тэрийг цоорхоогүй хэрэггүй байх асуудал тэр хүний тэр багшийн асуудал. Ингэж сэтгэлийн боловсролыг эхлээд багштай бүрэн эзэмшүүлээд дээр нь энийг Монгол ухаанаар өгөх хэрэгтэй. Ингээд энэ маань сэтгэл дотор нь бадамлаад асах юм бол за одоо энэ ардын багш болж болох нэ. А ийм багштай сургуулиуд бол хүүхдүүд нь тийм л болно гэсэн. Тэгэхээс биш муу сургууль муу багш гэж байхгүй байх юм биш. Хандлага хөдлөе гэж өөрчлөгдсөн. Та түрүү манай сургууль бол мэс зүсэгч байсан. Одоо бас таны ярьж байгаа хэлж байгаа зүйлийг ингээд сонсохоор бас л мэс зүсэгч мэс зүсэх гээд байл гэж би ойлгоод л таны яриа. Тэгээд жишээлбэл энэ ухамсар цөөрөлсөн боловсрал гэдэг та зүйлийг бас хэдэд ярьлаа. Тэгэхээр яг юу хийж хаашаага ямар мэсийг зүсэх гээд байгаа юм бэ гэдэг асуулт байна л да. Таны хийх гээд байгаа зүйл чи яг юу юм бэ? За. За наад чин ер нь бол их чухал асуултын нэг оноод асуулаа да. Өөрөөр хэлбэл тэр ухамсар суурьсан боловсрол гэж өөрөөр хэлбэл хүн гэдэг чи өөрөө юу юм бэ гэж. Бидний байгалийн хууль гал одоо тань мэдхүү гал одоо энэ бүх байгаа буй байгаа зүйлүүдийг бид нар олж хараад тэгээд судалгаараа дахин давталтаар хийжээ тэрийг нээлт гэж нэрлэдэг шүү дээ. Угаасаа байсан зүйл гинт бий болчоогүй. Зүгээр олж хараагүй зүйлээ олж харсан төдий зүйл. Энийг тань мэдхүүч гэж байгаа нээлт гэж ярьж байна тийм ээ. За тэгэхээр энэ байгалийн бүх одоо тань мэдхүү одоо бидний нэгдэж байгаа зүйлийг нэг хэмжэлтэй хүмүүс бүгдээрээ тийшээ тэмүүлж оргил нь явж байгаа. А гэтэл энэ байгалийн бүх хуулийн илэрлэлийн бодитойгоор нь харъягвал бодит илэрхийлэл нь хүн өөрөө. Томоос том жижигээс жижиг ижилхэн гэж вэдэд хэлдэг. Энэ маань юу гэсүгээр одод галактикаас ахуулаад бүр тэр нарийн эдис атомын төвшөндөө хүртэл бүгдээр нэг ижил юм а. Хэлбэр нь өөрөөр орон зай нь өөр өдөрж ижил зүйл. Тэгэхээр эхлээд өөрийгөө тань гэд мэрэгдүүдийн сургуулиудад ингэж заагаад идэг учир нь. Өөрийгөө тань гэдэг маань бүх юмыг тань гэсэн үг. Тийм учраас бид нар хитрхи гадагшаага хандаад босрлоор эзэмсэн зүйлээ гадаад орчиндоо бол бид нар маш их юм зүйл бүтээлээ хөндөрлөгдөв. Бүр сансарт бүр зугаалж аялдаг боллоо. Тэгээ хаа висэн холын дээр сугараа тэр будгарыг дээр одоо очиж хөлөг хиймэл дагуулдаа явуулдаад мэдээлэл авдаг боллоо. Нарийн төвшөндөө бүр нано технологийн төвшөнд хүртэл одоо технологи гаргачлаа. Квантын төвшөнд маш олон том нээлтүүдийг хийж Нобелийн шагналууд гаргаж байна. За тэр нь технологи болох болоогүй. Тэгтээ удахгүй болж л таарна. Маш их зүйл хийсэн. А гэтэл дотоод талдаа яасан бэ гэхээр ерөөсөө онцгой өөрчлөгдөв. Гадагшаагаа л хандаад. Гэтэл бүх юм дотроо.
бүх юм дотроо гэхээр одоо жишээл би энд нэг зүгээр нэг жишээ хэлээ л да. Бидний тархинд одоо жишээл 100 тэр бум гаруй эс байгаа гэж Японы эрдэмтэд за тогтооцсон байна. Тэр 100 тэр бум эс хоорондоо холбогддог. Холбогдохдоо синапсын завсар гээд ингээд зөөвөрлөгч молекулууд амжаад үндсэндээ маш сул цахилгаан гүйдэг гэсэн үг. Хоорондоо холбогдоход нь оч хийдэг, тэр очийг гэрцэн хэмжиж яваад тэрийг яг цахилгаан энцефалографи аппарат гэдгээр хэмжээд авчиж байна. 8-аас 12 герцтэйг за альфа, 12-оос 20 биш 18 хүртлийн бета, 12-оос 24 гамма гэдэг ч юм уу. За ингээд хэмжээд авчин. За энэ нэг чухал биш. Тэгэхээр бидний мэдлэг гэдэг маань юу гэхээр одоо би энийг харж байна тийм ээ. Энийг харна гэхээр энэ тархинд байгаа хэдийн хэс хоорондоо нийлнэ гэсэн би 5 уруугаар ярьчих л да. Энэ гэхээр энэ хоёр нийлдэгэ гэж бодчих. Тийм ээ. Нэг мэдлэг гэхээр тархинд холбоос л үүсгэнэ шүү дээ. Нэг хэсэг хэсэг хоорондоо холбогдно. Энэ бол мэдлэг. Тэгэхээр энийг асаж унтарж байгаа гэдэг утгаараа сэрхүү гэж яриад байгаа. Тэгэхээр энэ баахан холбоосууд нэг үүсгэр нэг сэрхүү гэхээр нэг мэдлэг болоод байна да. Дахиад нэг өөр мэдлэг гэхээр дахиад өөр холбоос үүснэ. Мөн үү? Тэгэхээр энэ холбоосууд асахаар л бид нар мэдлэг гэж яриад байна шүү дээ. Тэгвэл тархинд байгаа бүх холбоосуудаа бүгднийг асаачвал юу болох вэ? Одоо ингээ бүгднийг асаачвал. Асахаараа л мэдлэг байсан чинь бүгднийг асаачвал яг бүх мэдлэг болчихно. Өнгөрсөн, ирээдүй, одоо цагийн. Өөрөөр хэлбэл юу гэхээр одоо унтраалтай байж л д. Энэ дотор л асан шүү дээ. Гаднаас өөр юм орохгүй. Тэгэхээр юу хэлэх гээд ирэхээр бидний тарих гэдэг бол бүх мэдлэгийн орон байгаа дээ шүү дээ. Тэгэхээр бүх мэдлэгийн орон бид нар өөрөөсөндөө авч явж байгаа юм. Гадаа биш бидний дотор. Тэгээд одоо та өнөөдөр мэдхгүй бол ингээд харуулчингууд харчлаа. Өө тийм байсан гэхээр тэр чинь л үүснэ. Тэр дотор нөгөө холбоос чинь л үүснэ гэсэн. Тэгэхээр энэ холбоосуудаа яаж үүснэхээр бид нар 5 мэдрэгүүгээр гадагшаа хандаад тэндээс хүлээж авсан зүйлээрээ бид нар үүсгээд тэр холбоосууд. Гэтэл 6 дахь мэдрэгүү гэж бий. Тэгэхээр энэ 6 дахь мэдрэгүүн хаалгаар бид нар өөрсдөө хандж чадах юм бол өөртөө хандж байгаа учраас гаднаас юм авахгүйгээр өөртөө хандснаар өөртөө хандна гэдэг чинь бас л нэг юм уу. Энэ холбоосуудаа нийлүүлж чадна. Тэгээ хүүхдүүд энэ яаж олох юм? Тэгээ энийг шинжилгээ ухаанаар ингээд судлаад үзэхэд одоо гаднаас 5 мэдрэгүүгээр аваад тарих ингээд холбоос ажиллаад ингэж байна дээ. Тэгэхээр бидний тархины буюу одоо духны одоо тархины удирдлагын төв гэж ярьж байна. Эний 3-5% л ажиллаад байгаа байхгүй. Гэтэл өөрөө өөрлөгөө хандсан замаар нь ажилуулад нөө саяны нөө альфа бета гамма дэлгэнүүдийг хэмжээд үзэхээр 100 хүртэл ажиллаад байгаа байхгүй. 100 хүртэл хувь шүү. Тэгээ яг энийгээ салгачаар болчихно. Тэгээ энийг тэр залга тэр чин асаад ин гэдэг чинь асаж унтарсаар байгаа сүүлд энэ чинь мэдэрдэг болоод тэгээд энэ замаар ордог технологийн тэр чин ордог ганц хаалгуудад тэрийг бясалгал гэж яриад байгаа юм л та. Тэгэхээр ерөөсөө л хүүхдүүд хичээл эхлэхээс өмнө өглөө болгоныг одоо яг хүүхд өөрийнх нь насныхаараа тоогоор өдөө 15 минут орчим насан турш бол 20 минут. Тэгээ энэ чинь яг 10-аас дээш настай хүүхдийн хувьд бас хийдэг зүйл. Тэрнээс доош бол тархи нь бүрэн төгөлдрж байгаа учраас бас хараахан болдгоо зүйл. Төвлөрч чадахгүй. Төвлөрөх биш. Тархины холбоос гэдэг чинь одоо ингээ холбоосууд үүсгэд эхлээд 5 нас хүртэл бид нар дагсны хэсэг ингээ бойжж байгаа малинешн гэдэг процесс болдог. Өөрөөр хэлбэл нэг утсан кабелтэй байснаа шилэн кабелтэй одоо хурд нь 20 дахин одоо тэр дамжуулах хурд нь 20 дахин өсчдөг. Одоо бойжлоо гэж ярих нь шүү дээ. Бид нар гар хурд үдчих чадахгүйс нэг хөдөлгөөнтэй адилхан. Тархины хэсэг гэдэг чинь 5 метрхүү мэдээлэл авах хэсэг гэсэн. 5-аас 10 нас 11 нас хүртэл одоо бид нар шилжилтийн ингээд энэ дунд баруун зүүн тарих хоорондоо холбоос нь малинешн болчдөг. Бойждөг. Тийм учраас багтаа бол тэр насн дээр яагаад л гэдэг юм шүү дээ. Нэг юмны учрыг тайлах гэдэг. За ингээд 12 наснаас 11 12 наснаас дээш духны буюу одоо бидний нөгөө удирдлага оюун ухааны энэ духны хэсэг чинь малинешн бол бусдгаа. Одоо ингэхээр нөө шийдвэр гаргач болоод одоо жинхэнэ нөө нэг хүн болох үндсэн одоо ухааныхын зүйл нь одоо ажилд орж эхлэх нь шүү дээ. Тэгэхээр энэ ажилд ороогүй байхад хамаагүй тийшээ дотгошоо хандаж юм болж болохгүй гэдэг. Одоо ингээд за яг хичээл эхлэхээс өмнө хүүхдүүд бэлтгэл хийх нь байна, багштайгаа хамт багш нь бэлтгэл хийх нь байна. Тэгээд тэр муухай юмаа ихэр уртгаа арилгаж агаад хичээлдээ орох нэ. За тэгээ энийг сонсчлоо. Одоо та ярьлаа шүү дээ сая. Таныг одоо яг юу яриад байна гэж ойлгож. Би ч гэсэн ойлгохгүй байна. Тэгээ одоо яах юм? Тэгээ бэлтгэл хийгээд бүх юм сайхан болно гэж байна. Одоо тэгэхээр ийм. Тэгээ одоо юуныхын талаас нь яри. Одоо шилжүүлээд хүүхдийг бүтээлж болгоё, чадвартай болгоё, авиасыг хөгжүүлээ, хүнлэг болгоё, инэрэнгүү болгоё, эх оронж болгоё. Ингээд баахан зорилтууд тавиал тэрэндээ таарсан ийм сургалтыг, тийм сургалтыг л гаднаас нөхөөр ядаад байгаа ч үстэй. Багш нэг хичээл заах гэдэг нэг юм өгөх гээд ингээ яриад байна.
нөгөө хүүхд чинь шал өөр юм сонирхоод анхаарал усар чанартай. Юунд хандуу түндэг анхаарал юунд хандуу ухамсар түндэг ижлэгэн болчтой. Өөдөөс чинь хараад сууж илээ. Дотор очиод аав одоо очихоор одоо яана аавынхаа юмыг тэгцэн гэд шал өөр юм бодоо сууж ийл дээ. Тэгээ өөдөөс чинь харж л байна. Чихэн сонсч л байна. Асуугаад ойлгосон гин анхаарал нь шал өөр байцар байж. Багшийн нэг өдөр чадах юм. Нэг л их цаахан томоотой хүүхдүүд сууж гоё хичээл заасан гэж боддог. Нөгөө хүүхдээ анхаарал өөр. Ингээл дуусаа. Тийм учраас хүүхдүүд хичээлээ гүйцэд ойлгохгүй. Яагаад бүгднгийн 100% бид нар сайн сургаж чадахгүй. Багш болгон тэрний төлөө хичээгээл бүх хөдөлмөрөөр зарцуулаад байна. Өнөөдөр шатаад байна. Тэгээд чадахгүй. Тэгэл ян янзын арга хэрэгэл айлгаад ингээл одоо 9 мөсөнгийн арга хэрэгэл эсвэл хөгжөөгөл урамшуулаад гээд үзээд байна. Яагаад тэгэхээр хүн өөрөө ийм бүтцтэй гэдгийг бид нар мэдэхгүй байгаа. Тэгэхээр одоо мэдээд эхлэхээр нэг нь тариг ингэж ажилтдаг юм бол тэгвэл тэнд таасан арга зүгээр нь бид нар хичээл заах хэрэгтэй. Тэгэхээр юм дотроос ургадаг гэдгийг мэдэх хэрэгтэй. Бидний өөрөө өөр дотроо ургадаг. Өөрөөсөө. Тэгэхээр өөрөөсөө ургана гэхээр юу гэхээр одоо жишээлбэл тархичин ингээд бяцлаад тэгээд тэгэхээр нөө нэг өөрөө олон хувь нь ажилтдаг болоод ирж байгаа гэж штэ. Ингээд ирэхээр ямар чадрууд үүсэх вэ гэхээр саяны энэ 13 цогц чадамж үүж байна. Саяны миний дурдаад идэв. Эдгээр чинь бүгд тэр цогцороо дотроос нь дэлгэрчдэг. Тэгэхээр мэдээж чадамж нь нэмэгдэх баг. Би та хоёрын цаг бол дуусгах гэж байгаа бидээс асуултаа тодруулж асуумаар байна. Юу гэхээр та түрүүн багш нөлөөлдөг, эцэгч нөлөөлдөг гэж байна. Багш хүүхдүүд ингэ нөлөөллөө. Хүүхдүүд авлаа. Гэтэл гэртээ очихоор одоо эцэгчүүд тэгдэг шүү дээ. Одоо миний үед ийм биш чи ийм болчлаа сургалтын ямар сонирн болцсон юм бэ ингээ хүлээж авдаг. Ингээ тэр хоёр чинь ингээ хоорондоо түлхэлсэн шүү дээ. Тэгээ яах юм? Одоо нүгд эцэгх нь хүлээж авахгүй, эцэгчүүд нь яаж нөлөөлөх? За найд дээр чинь цаг байгаа учраас ганц жишээл. 31 дугаар сургууль дээр яг 14-өөс 17 хүртэл 2 жил ахсан хугацаанд энийг бас тодорхой хэмжээгээр анхудаага амжилттай хэрэгжүүлсэн. За тэгээд тодорхой эцэгчүүдэд үр дүнгийг харуулахын тулд чинь алгуурхан болж байгаа. Бидний нүдэнд харагдахгүй мөртлөө үүлдэрээ тодорхойлж гарч ирээд байгаа зүйл шүү дээ. Бид нар нүдэнд харагдахгүй бодгүй зүйлийг байхгүй юм шиг сэтгэхэд байдаг. Тэг чин бүхэл бүтэн бодтойгоос гадна бодгүй нэг ертөнц. Энэ хоёр чинь нийлээд бүхэл бүтэн ертөнц гэдэг хүн ойлгохгүй шүү дээ. Монголчууд бол энийг ойлгодог. Орчин цагийн монголчууд бол ойлгох болж жишээлбэл. Тэгээд ирэхээр юу ах вэ гэхээр үүл дээр илэрхийлж гарч ирдэг. За тэгээд тэнд нэг 8 дугаар ангийг сонгож аваад за огт ингээд хийхгүй яг л ингээд хоёр адилхан 8 байгааг нэгийг сонгож аваад тэнд хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Хичээлийн хөтөлбөр явдгаар л явна шүү дээ. Тэнд бол ямар өөрчлөлт байхгүй. Зөвхөн хичээл орохоос өмнө нэг 10 минут ингээд бүгдээр хурлын зааландаа суучаад тэр техникийн хичээл орчиж байгаа. Ийм л юм хийсэн. Тэгээд үр дүнгийн ингээд үтсэн чинь нөгөө нэг сурлагын чанар сайжирдаг, нөгөө нэг нийтж болдог, нөхөрсөг болдог, хүнлэг болдог. Тэр бүх зүйлүүдийг гараад хараа юм да. Тэгээ эцэг эхчүүдтэй бид нар эцэг их багш сурагчтай яг хавар болоод хамтраад ингээд ярьцлага хийлээ л дээ. Тэгээ эцэг эхчүүд нь бүр баяртай. Яг гэвэл бид нар хүүхдтэй одоо аашлахаа болчлоо гэж байгаа байхгүй юу? Яагаад хүүхдийгээ зандарч аашлаад байдгийг. Өөрийнх нь хүссэн тэр хэмжээнд хүрэхгүй учраас тэр эцэгчүүд ингэж байгаа шүү дээ. Тэр хар аяанда тэр тийм өөрсдөө хүссэн хэмжээний ийм л байгаасаа хүүхд нь өөрөө тийм болцсон. Тэр чинь дотроосоо гараад тэр бүх юм төлөвшөөд ирэхээр ийм болд. Нөө зүв гол төр нөө байгалийн жамаараа одоо тарих байгалийн жамаараа ажиллаад ирэхээр бидний тархиараа л өдөрдүүлж байгаа юм чинь бидний бүх үйл зүв болоод ирдэг. Нөө зүв хүн, зүв Монгол гэдэг чинь энэ жамаар болчих. Тэгээд эцэг эхчүүдийн ганц өгүүлбэр л биш шүү дээ. Бид нар хүүхдийгээ зэмлэхэ болчлоо. Үнэхээр юм баярлалаа. Анх ярих чинь юу яриад байгаа яах гэдэг бүр бүстэй би үрл багш хүн таны хувьд бол ингэжсэн. Одоо би танд мөргмөр байна гэж бүр тэгж ирж ирсэн шүү. Ягаад бол хүүхд нь сурдлага нэр сайжсан. Юу хийсэн? Өөрөө хараа эндээ хийгээд байдаг. Тэгэхээр таны гол санаа бол бид нар ийм хөтөлбөрийг нэгдүгээр сургууль дээр хэрэгжүүлээд үзүүлээд түүнээс салбарж олбарж бусад сургуулиуд ингээд энийг авч хэрэгжүүлэх юм бол энэ боловсролын систем бидээ ингээд нэг энийг одоо шил хийж үсэх гээд байгаа асуудал огт биш. Дэлхий дээр эний чинь бүр шинжлэх ухаанаар 40-50 жил судаад бүр маш олон 230 гаруй орны одоо ингээд ярих юм 6 загвар эрдэм шинжилгээ хөрөлдөө ингээд судалгаад бүр бүтэн юм 3 ботном гаргасан байгаа бүр. Тэгээд судлагдсан зүйл. Зүгээр Монголд хийж байгааг анхны учраас хийж үзүүлээд тэгээд Монголын судалгааныхаа байгууллагатай одоо бүх зүйлүүдийг хамтраад яг шинжлэх ухаанаар судлаад одоо яаж ин үнэхээр тэгж гэнэ үгэд гаргаад үнэхээр бодтой яахаар